асуудлын дараалын нэгд энэ ерөнхийлөгчийн сонгуультай холбоотой асуудал орж ирсэн байсан юм аа. Тэгээ сая дурдсангүй. Хил мэдээл харахад бол эргүүлэн датсан. Гэхдээ эргүүлэн датахтаа улс төржилтөөс болсон гэсэн юм шиг юм утгагүй тайлбар хийсэн байна л да. Өнгөрсөн нэгдсэн чуулганаар арчилсан нам завсарлага авсан. Хуулиараа байнгын орон дээр завсарлага авсан бол байнгын орон дээр орж ирээд завсарлага үргэлжлүүлэх эсвэл завсарлага цуцалснаа мэдэгддэг. А нэгдсэн чуулган дээр завсарлага авсан бол нэгдсэн чуулган дээр орж ирээд завсарлага үргэлжлүүлэх бас сунгах эсэх саналаа хилдэг. Энэ хооронд ямар ч хилцүүлэг явах ёсгүй. Гэтэл 78 зарчмын зөрүүтэй санал орж ирээд тэрэн дэгийн тухай хууль зөрчсөн учраас цаашаа хилцэх боломжгүй болсон гэдгээ бол манай хууль гишүүд бүгд мэдж байгаа шүү дээ. 2-3 удаа байнгын орооны хурал хийгээд тэр нь өөрөө хууль зөрчөөд байна гэдгийг л хэлсэн байгаа. Тийм учраас одоо энэ хууль зөрчсөн учраас цаашаа хилцэх боломжгүй байсан гэдгээ ард түмэндээ тайлбарлаарай. Тэгээд атсан шүү гэдгээ бас хэлээрэй. Тэгэхгүй зүгээр нөгөө л одоо баасан хүү гэдэг их хурлын гишүүнээс болсон юм шиг ингэж нийгмээрээ, нийтээрээ, хэвлэлээрээ балбдгаа одоо болимоор байна гэдгээ хэлмээр байна. Хоёрдугаарт нь энэ Эрдэнтийн энэ ажлын хэсгийн дүгнэлт юу болсон бэ? Яагаад би энийг бас хүсээд байгаа гэхээр би энэ Эрдэнтийн энэ хаалт хөгжлийн сан, Эрдэнтийн сангийн тухай одоо хууль улсын хурлын тогтоолын төсөл өргөн байраад хилцэхгүй юм. Манай энэ их хурлын гишүүд өнөөдөр хуулийн төслөө өргөн байрдаг, маргааш нь шууд хилцүүлэгтээ ордог, тэгэл батлаад гэрлийн урдаар явдаг. А миний хуулиуд болохоор өргөн барих гэж нэг бөө юм болно, барьцны дараа ингээ мартагдана. Шин сурын тухай хуулийн минь одоос хилцүүлж өгөөч. Өнгөрсөн парламентаар ихний хилцүүлгээр дэмжигдсэн, тэгээд тэр хуулил тэр зарчмаараа яваал манай 25 удаа дэмжээл ингээл явжсэн зүйлийг бас л нөгөө Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвссэн нөгөө баасан үг гишүүн байгаа болохоор хилцүүлэхгүй гэж юм шиг. Бид та нартайгаа л адилхан нэг л эрх мэдэлтэй адилхан л улсын их хурлын 76-гийн нэг шүү дээ. Тэгэхээр намайг одоо юу гэдэг нэг авчин гадуурх маягаар юм уу, ганцаард болох байдлаар юм уу ингэж явхаа одоо болцохоё. Би хуулийн талдал явж байгаа. Тийм учраас хилцэх асуудлын дараалалд одоо ядаж тэсгүүл сурын тухай бол үгүй маа гэхдээ Эрдэнтийн асуудлыг оруулж өгөөч. Миний одоо тэр Эрдэнтийн хөгжлийн сангийн хуулийг одоо яаралтай хилцүүлж өгөөч. Би энэ төрийн өмчийн компани гэдэг утгаараа 51 дэнч дээр 49 дэнч дээр яагаад гэвэл тэр тэдний бас ашиг сонирхол байгаа учраас асуудлыг ярьсан. Тэд нар бол их дэмжижээ л шүү дээ. Одоо парламентаас л батлаад өгчих юм бол эрдэнчүүд өнөөдөр энэ эрдэнт үйлдвэр хизээ хаагдах гэж байгаа вэ гэдэг мэдмээр байна. Хоёрдугаар хаагчлаа гэхэд үнсэн тайлсан шалц шиг орхигдох уу? Эсвэл үргэлжлүүлээ цаашаага амьдралаа үргэлжлүүлэх үү гэдгээ хуулиараа баталгаажуулж авмаар байна шүү дээ. Тэгэхээр энийг минь одоо нэг шийдэж өгөөч ээ гэж та бүгдээсээ бас эрдэнчүүдийн өмнөч тер Монгол улсын иргэдийнхээ өмнөч тер үүрэг хүлээсний хувь та бүхэн бас энийг минь ярьж шийдвэрлж өгнө үү гэсэн ийм бас зарчмын санал байна гэж хэлгэсэн юм аа. За баярлалаа. За тэр эхний асуудлын тухай нямдарч гүшүүн хойшлуулаа ярилцъя гэсэн санал гаргаж байна. Зүгээр ер нь яг дандан шитрэг шүн тайлбар хийх үү? За ер нь бол байж та энэ хилцэж байгаа асуудлын дараалал юм чинь бол өргөн барьсан. Тэгээд өргөн барьсан тэр дараалыг нь бол бид нэр харгалзаж үзэж байгаа. Тэгээд даргын зөвлөл дээр бас ярьж санал онл ярилцж байгаа. Тэгээд энэ асуудлын энэ 7 хоногт оруулаа. Энийн дараагийн 7 хоногт болуулъя гээл ингээл хилцэх асуудал дээр орж ирж байгаа шүү. Тэрнээс хэн нэгнийхийн одоо дэмжиж хэн нэгнийхийн хоош нь болгоё шийдгэмүү ийм байдлаар хандж байгаа зүйл бол байхгүй шүү. За дандан шитрэг шүүний микрофоныг өгье.